За, шинэ дугаартаа тавтай морилцгоо. Ойр ойрхон дугаар орохоор та хэдэд гоё байх гэж бодож байна. Надад ч гэсэн гоё байна. Энэ удаагийн дугаар болохоор бид тэр арай их илүү жоохон 100 эхэлсэн учраас гадуур их хоол идсэн байгаа. Тэрний талаар оруулсан байгаа. Тэгээд дээрээс нь би заавал оруулахгүй бол хайран бичлэг юм даа гээд хэд хэдэн бичлэг оруулсан байгаа шүү. Ингээд шинэ дугаартаа тавтай морилцгоо. Peace. За, сайн уу ка. Би нэг бодон ийм спамтай хуурга хийж идмээр санагдаад л байсан. Бибимбап шиг. Тэгэхдээ жоохон өөр. Тэгээ сайхан хийчлээ. Хөтлөн Токио хоёр гарцсан байна. Бид хоёр урьдчилан айгу орой унтсан. Тэгээд өглөө хоёулаа ажилдаа явчаад завгүй байжгаад түрүүн гэртээ 4 хагас гэж өглөө орж ирээд бид гурав унтаад 7:40 50-д сэрээд тэгээ орой хоолоо хийгээд одоо айгу орой идэж гин. Тэгэхдээ одоо яг өлсөөд үхэлтэй нэш. За, тэгээ хоол амсч харуулъя. Мм. Сайхан амттай. Жоохон халуун нугаатай. Энэ бөөрөнхий radish айгу гоё шт нэрээ та авч иддэг үү? Сангивсал идэж байхдаа махаа энд боож идэхээр айгу гоё идэв тэ. Би өнөөдөр үсээ засуулсан. Айгу алдартай салон дээр. Тэгээ миний үсийг ийм Рэйчел шиг болгоод тренд засалт гээд надад зохино гээд тэгээд засуулсан. Тэгээд бас хийм хийчихээд тэгээ буржгар хийм хийсэн байхгүй. Тэгсэн надад жоохон сонин л харагдаад байна өнөөдөр хийсэн. Улам том толгойтой харагдаад. Мэдэхгүй одоо тэгээд унтаад босч ирээд нөгөө угаасны дараа ямар хэлбэрт бас орох нь харж байгаа л. Тэгээ болохгүй бол бүр тайраа ачнаа. Өнөөдөр үсээрээ тоглоод үслийн мөнгө нь илүүдээ гарсан ингээд намайг загинсан. За, яах вэ? За, тэгээ сайхан хооллоцгоогоорой. Мм. Яа. Өнөөдөр хоёулаа drink ээ солилцсон шүү. Чи уг нь ягаан магаан гэсэн. Пеги baby бид гурав өнөөдөр Хальт уулзаад деликатес нь орж ирээд хоол идэх гэж байна. За, тэгээ эдний хоол өсөө ингэж туршиж идэж үзэж байгаагүй, зүгээр хальт хальт өмнө нь нэг хоёр моёр удаа идэж байсан. Өнөөдөр яг properly идэж туршиж үзэх гэж байна. За, тэгээд уух юмнаас гоё гэж хаар авлаа. Би mango iced tea авсан. Тэнд peach iced tea, энэ berry smoothie гэнэ. Гоё юм байна. Ногоонтой. Тэгээ нөгөөх нь болохоор арай нэг манготой хараасан. Гоё байна. За, тэгээ хоол ирэхээр харуул. Зүгээр найруулж Болно. Болно үстэй. Ямар нэгэн Болохгүй яа. Тий, автлаа. За, энэ ч Пегигийн salmon авокадо roll ирсэн байна. Бид хоёр адилхан хоол авсан. Фо шөл авсан. Эдний фо шөл нь алдартай гэхээр нь фо шөл авсан. За, тэгээд идэж үзнэ. Сайхан хооллоорой. Баярлалаа. Пегигийн биш ээ, бэбигийн хоол арай ирээгүй байна. Удахгүй ирэх байх аа. Үү, ямар гоё стейк. Стейкнийх нь тавг нь халуун ирдэг гэжээ. Төмстэй гоё gravy соустай байна. <gasps> За, сайхан хооллоцгоогоорой. Бид гурав одоо ингээд идлээ. Тэгээд заавал тэрийг бичих хэрэггүй байх гэж бодоод тэгээд унтраалаа шүү. За, деликатесны фо шөлийг идэж үзлээ. Тэгээд надад бол айгүй онцгүй санагдлаа. Ер нь бол би зөндөө олон фо идчихсэн. Тэгээд гоймон жоохон хатуу байна. Гоймон угаасаа фоны гоймон биш байна. Падтайны гоймон шиг. Гэхдээ уул нь адилхан байдаг бол фоны гоймон чинь арай нэмнэн байдаг те. Тийм. Тэгээд нэг таалагдсангүй. Тэгээд уух юм нь гоё байлаа. Baby-гийн steak гоё байлаа. Salmon гоё байлаа. За, энэ шөлөө би бол тэгэхдээ хаяхгүй. Би авч явна. Авч яваад хүслэнд амсуулна. <laughs> Гэхдээ хайртай өөр юм авна л даа. Зүгээр бас амсуулчих гэж бодохгүй юу. За, тийм бай ямар шүү гэдгийг амсуулъя гэж байгаа. Энэ ганган үхний хараа. Болиорч гинэ. За, баяртай. За, бүргэр авсан байна деликатес. Ингээд харъя. Double Чи энийг чамд амсуулъя гэсэн. Double юутай. Double мах. За. Алаач. Чи мэдэхгүй арай ч ийм их төмс өгдөггүй илүү тий. Энэ бүр арай их төмс байна. Гоё. За, амсъя. Яг халуун дээр нэдэг болохоор биш ээ. Яг гарсан үед нэдэг болохоор тийм байж магадгүй юм шиг. Би шүлийг нь review хийсэн байхгүй юу? За. Тэгээ одоо чамайг review хийх гэж байгаа. Үнэхээр яг тийм муухай байсан байна уу? Бид хоёр тэгээд байна уу? Бүргэр нь үгүй яах вэ? Үнэн сонсоод угаасаа толгой өвдөх байх. Тэр үнэнийг асуухад яах юм? Гэхдээ ингээд халуун дээр нэдэг хоолыг уус review хийх бас хэцүү байх уу? Яг чи халуун дээр нэдэж сайн review хийж болох байх гэж бодож байна. Тэгээ фог нь шүү дээ. Оо, уул нь харагдахдаа бол аймар царайлаг харагдаж шүү дээ. Фон. Аймар царайлаг бөөрөнхий мах цахтай бай. Тэгээд соус моус нь бол нэмсэн лээ. Харагдахдаа бол аймар царайлаг юм. Юусан? Яагаад ч вэ? Яг удаа харж ин харагдсан. Тий. Хачин байна. Шөл нь бол гэхдээ яг гоё амттай бол байсан. Гоймон муухай. Үгүй ээ. Бүргэрээсээ л дээр байна. Тийм үү? Бүргэрээсээ дээр энэ. Бүргэрээсээ дээр. Би нөгөө амтлагчаа нэмж. Амтлагч хийсэн болохоор тэгж магадгүй. Халуун ногоотой тэр нөгөө юу соус. Бүр тийм яа юм уу? Би double бургер чихвэл айгүй лаг. Харин тий. Оо, өнөөдөр тэгвэл зүгээр. Хүн болгоны taste өөр юм чинь. Тийм юм. Тийм юм. Цэлмэн хоол хийсэн байна. Чи ядарсан энэ хоолыг хийх гэж? Үгүй ядараагүй. Маа Тэлмэнэ битээ хурдан л хийлээ гэж. Тэр чинь сууя. Чи хоолоо ичи шүү дээ. Миний хот юм ээ. Энэ аспарагус аймар үнэтэй байсан уу? Үгүй 5400. Хямдхан байсан. Хямдхан ч яах вэ? Гайгүй байсан. Бас уусан гоё. Лууван гоё. Лууван ингэж шадыг тад туршаад хийгээд үзээрэй аюу гоё болдог шүү. Тэгээд гоё амттай болдог. Тэгэхээр заавал хийж үзээрэй. Би арай шүү. Сахартай шартай. Оливын тастай. Энэ загас нь ямар загас юм? Туяагч өгсөн загас юм. Биш Монгол загас юм уу? Монгол загас. Ямар загас гэдгийг мэдэхгүй. Ямар Ямар ч илүү юм гоё л юм. Би яагаад нэг гараар идээд байх юм нөө? Юу те? Ястай байж магадгүй учраас би ингэж байгаа шүү. Тэрнээс юу сэрээ мэрээ идэж чаднаа би бол гайгүй. Тэ? Мэдэхгүй. Давсын бага хийсэн байгаа. За сайн хооллоцгооё. Энд хэлэх юм байна уу гэх юм. Загас нь байцааны салат тэгээд помидортой салат хийчихлээ. Ер нь л жоохон Япон маягийн загас шараа идчихсэн. Ясгүй л шүү дээ. Чи Токиод өгөх гээд байгаа юм уу? Тийм. Тийм миний хүүхд идэх гэж байгаа тийм. Болно шүү Токио. Тэгэхээр битгий гор дээрээ за Токио. Гордон шүү дээ. Токио тунаа идсэн өнөөдөр. Бас уу. За болоо. За сайн хооллоцгоорой. Гулайш хийсэн байна Тэлмэнэ. Тэгээд амсч үзчихлээ би сая санаандгүй түрүүлээд. Айгуу гоё амттай байна. Мах нь бол айгуу гоё зөөлхөн байна. Энэ нөгөө Prime Meat гээд MCS-ийн махны юунаас орж ирсэн. Тэгээ надаа энэ мах айгуу таалагдсан. Яг тэр өөх мах нь алгалсан. Би жоохон бид хоёр жоохон өөх бага иддэг байхгүй. Тэгэхээр өөх багтай. Тэгээ дөрвөлжлөөд хийчихсэн, вакуумчилсан мах байсан. Зөөлөн хатууг нь хэлж мэдэхгүй. Яг тэр нөгөө битүүч нэгчэн дээр чанцсан учраас ямар ч ялгаа байхгүй. Айгуу зөөлхөн болцсон байна. За ингээд төмсний новш юутэй тийм ингээд амсч үзье. Тийм гоё. Энэс илүү одоо өөр юу хүсэх вэ? Тэлмэнэ ажилдаа явцсан байна. Токио бид хоёр хоёулах нь аваа. Сайхан хооллоцгоорой. За өнөөдөр би Болор Outlet гээд манай энэ Marshall King Tower-т нэг солонгос бараа оруулж ирдэг дэлгүүр эдээ. Тэгээ онлайн shop бас давхар ажилладаг юм л. Тэднийд энэ хайруулын тавгнууд ахаар нь өнөөдөр гэнэт огцомдоод шинэ хайруулгийн таваг авчлаа. Та нар манай хайруулын таваг ямар муухай гэдгийг мэднэ штэ. Тэгээ би гэнэт ухаарсан юм шиг эрүүл мэндээ бодохгүй яагаад юм муу хайруулын тавганд аймар удаан идээд байгаагаа гэнэт л өнөөдөр ухаарлаа. Тэгээд сая хоёр хайруулын таваг шинээр аваад ороод ирлээ. За сет нь 220 мянга гэдэг юм байна. Tefal-ийнх. Тэгээд надаа аягүй хөөрхөн цэвэрхэн санагдаад тэгээ авлаа. Бид хоёр нэг жижиг шангандаа өндөг мөндөг шараад байдаг анзаарсан бол одоо жижигхэн энэ хайруулын тавганд өндгөө шарна. Yes. За энэ том нь байна. Энэчнээ сайхан цовин мянга бүх хуурган хоолой чинь таглаа байхгүй. Таг нь одоо манай ёо ямар тэнэг амьтан бэ. За таглаа нь манай хуучин хайруулын тавагны таг дотор нь ороод багтчих байхаа. Тэгэхээр гайгүй дээ. За тэгээ хуучин тавгнуудаа хаяна. Тийм үү?. Тийштэй арай хаяш тэргээр одоо яах юм? Чи бид хоёр ямар лагер яах юм шиг. Лагер дээр байсан ч хуучирсан тэр аймар муу тавгаар идэж яах. Яа юм бэ? За бай. Хүсэл нь би сая шаахан авч өгсөн. Болрын outlet-д энэ хараа хямдхан 87 мянга гэж ирсэн. Ийм нөгөө брендийн нэг ийм брэнд гэчжээ. <laughs> Яг нь North Face ч бас дажгүй штэ. Nike Mac ч бас аймар үнэтэй байгаад байдаг өстэй 150 мянга гэдэг шиг санагдах юм. Тэгээд би сая хямдхан шаахан авлаа хүслэнд. Ажил дээрээ өмсөх юм гэсэн манай. Токио яасан? Үйжи бөмбөө. Шатлаа юм. За за за. Ээж нь хүүтэд treat хийж өгнө за. Bye bye. За. Бид хоёр ёстой маш хурдан хоол идчихлээ. Энэ хартаа борц. Өө, Яманы борц гэсэн. Сайхан. Ойрд банштай ногоотой шөл идээгүй. Янзтай л харагдаж байна даа. Миний хамгийн дуртай бол юу вэ гэхээр би жоохон байхдаа банштай ногоотой шөл гэж хэлдэг байсан шүү дээ. Үү, ямар гоё. Өтгөн гоё шүл гарсан байна. Битүү чанагчиндаа идсэн болохоор төмс мөмс нь бутраад. Тасархай. Токио яаш юм бэ? Гоё дэрлээ твцэн. Ха. Ха ямар халаа. Баншаа амсаад. Уучлаарай. Мм. Баншных нь давс нь жоохон багадсан байна. Гэхдээ зүгээрээ. Дан ногоон сонгон давс перцээр амталсан чинь тийм элдэв янзын амтгүй яг юм clean цэвэр амттай байна. Сайхан бол Макс Молл дээр ирсэн байна. Жолооч чи өнөөдөр Тэлмүүнээ амарч байгаа гээд. Тэгээ Тэлмүүнийг бас нөгөө Тэлмүүнээтэй хамт авч явж байна. Тэгээ орж ирээд минутын дотор 150 мянган төгрөг үрлээ. Дахиад 2 цаг болоо хэдэн төгрөг үрэхийг мэдэхгүй байна. Өрөндөө зүтэн төгрөг идэх юм шиг байна. Шанелийн цэг мөнгөтэй хөрөнгөтэй л юм байна. Нааш та Тэлмүүнээ харъя. Аа. Анабел. За бид нар Малатанг ирэх гээд орсон байна. Энд орж ирээгүй идэх гээд. Бараг жил болсон уу тий. Хамгийн сүүлд суугийг орсон тий өдөр таны цагаар. Тий, суугийн гурал арчсан. Тийм, тэгэхээр тэр чинь бараг жилийн өмнө байх. Өнгөрсөн 100 болоо орчихсон. Тий. Тэгэхээр одоо ингээ орж ирэх чинь. Тийг анх удаа орж үзэх чинь. Тэгээ сая 40 мянган төгрөг болсон шоконд орсон. Малатан ороод 40 мянган төгрөг үрэхээ мэдсэн бол өдийд өөр газар юм идэхгүй байж гэж бодсон. Царай нь бол тийм царайтай байсан. Тэгэхээр одоо энэ 40 мянган төгрөг нь worth it үгүй гэдэг бүгд харцгаая. Уул нь бол гоё л эдээ. Би одоо энэ чиж 3 дахь 4 дахь гэж. За удахгүй уулзацгаая. Том гэж бодоогүй. Миний толгойгоо харуулсан хажуу толгойгоо тийм. Ийм том. Миний харыг харж байгаа шүү дээ. Наач гэхдээ доошогоо юу л дээ? Хүмүүс гэхдээ хоёрыг аваад хувааж идэ тий. 100 г 7 мянган төгрөг. Ингээд. Энэ халуун нөгөө түн дээд улааны хараад бүр айгаад идэж чадахгүй. Тэгээ ёроол гайгүй. А чи өөрийгөө бичээд юм уу? Би яагаад юм Fish ball. Жаш. Хүс гарч. Аа хүс гарч. За сайхан олцгоо. Ийм л явчихлаа. Яг уу. За. За, Facebook дээр reel ээр кино үзээд байгаа хүмүүст хэлэхэд та нарын бас нэгэн адил ижилхэн төрлийн хүн байна. Гэхдээ тэр хүн утсан дээрээ үздэггүй, телевизэр дээр ингэж хачин үздэг. Тэр хүнийг бүгд тэр харцгаая. Энэ хойд л байгаа байх. Хэлэх юм байна уу? Яг гэдэг юм бэ 50 намайг үзүүлээч. Би энийг ч юм уу reel ээр нь үзэхгүй шууд гүйлгээ үзчихдэг. И чи аймар сонирхол татаад байгаа чи. Одоо тийм дээр үеийн юм хятад юм ус гонзонтой кинонууд моодонд орсон байхгүй. Би бол нь бас киноны салбарт ажилладаг л л та. Тэгээд намайг л доромжилж байгаа юм байл дээ. Үгүй заримдаа юм зүгээр үзэгч зугаатай байдаг байхгүй хөгжилтэй инээдтэй байдаг. Үс зэрзэхэ бэ. Баяртай. Баяртай. За, үндсэн vlog маань дуусчлаа. Гэхдээ дараагийн гарах 3 бичлэг маань болохоор энэ зун бидний хийсэн сонирхолтой актив инээд байгаа. Заавал орох ёстой байсан учраас өнгөрсөн ч гэсэн оруулчлаа шүү. За, sound meditation гэх миний чингэлтэй төгрөг дээр. Тийм процесс явагдана гэж байна. За мөн бидний бие махбод 50-аас 50 гэнэ 75-аас 90% уснаас бүрдсэн байдаг. Тэгэхээр нөгөө биеийн маань усыг эдгээр хөгжмнүүд үйл Жоон чааш явсан чи юм уу газар шүү дээ та. Гоё цэцэгтэй. Буулраа ямар гоё нуух гарсан юм бэ? За би хүү хамтлагийнхаа тоглолтыг үзчихэд Шангрилагаас наашаа Хит паркаас те наашаа гэр лүүгээ алхаад ирж байна. Маргааш наадмын эхний өдөр айгу хөдөлгөөнтэй байна. Хүн ихтэй байна. Миний цэнэг дуусаад бэлэн мөнгө авахгүй. Тэг гэр лүүгээ сайхан алхаж байна. Өслөө өнөөдөр UB Comedy үзэж байгаа нөгөө хэдтэй Тэг гоё байгаа. Би тэгэхдээ камерыг аваад явсан болохоор хөөрхий бичлэг хийж чадаагүй байхаа. Хэрэгтэй байсан. Лагерын байшин үзэх хэрэгтэй байсан чинь гэнэт ээж залгаад юм хамт үзье гэ лагерын байшин больчихлоо. Тэгээ бид нар Art Week үү те айгүй олон газар медиа артууд болж байгаа юм байна. Art Week Токио бас болж байгаа. Энэ болохоор House Festival гээд өөр Австрали уран бүтээлч, Япон уран бүтээлч ирсэн. Тэгээ гурван энэ газар өөр өөр юм инсталляц гэхээс илүү медиа ажил гаргаж байгаа юм байна. Занабазар дээр байгаа юм шүү те бас. Занабазар дээр байгаа чинь нөгөө UBMAF Media Festival бас болж байгаа. Улаанбаатар Media Festival. Нэг зэрэг гурван одоо өөр юм болж байгаа байхгүй. За бид тэр би очиод тэр Токио орох гэсэн чинь хэтэрхий чанга байна. Айхан байна. За айхаар байгааз. Токио.